За 61 болохоор энэ интегралыг бодорой гэж. За модультай интеграл. За модультай интеграл бодор хоёр аргаар бодож байна. Нэгдүгээрт би эндээс яах вэ гэсэн чинь y тэнцүү x-с 2-ын график зурж. За эхлээд y тэнцүү x-с 2 шлууны зураад тэгээ би энийг ямар үед бодох гэж байгаа вэ гэхээр интеграл маань ерөөсөө төрсийн талбайг болох хэрэгтэй тийм талбай буюу хэмжээсийг илэрхийлдэг. Тэгэхээр 1-ээс 4 он тэгэхээр эндээс x1 байхад 4 1-ээс 4 ордог гэсэн. Энэ хооронд бүгд ярьсан гэж байгаа шүү. За тэгэхээр бид x-с 2-ыг энэ хооронд зуръя. Тэгэхээр эндээс яах вэ гэсэн чинь би тоовод орлуулнаа. Тэгэхээр үзүүрийн 1 4 2 авчил хангалттай шүү дээ. За 1-ээс 2-ыг сарч хасах 1, 4-өөс 2-ыг сар 2. Тэгэхээр 1 байхад хасах 1, 4 байхад 2 буюу манай шулуу ингээд гарна. За ер нь цааш байгаа л да зөвхөн хоорондын сонирхож байгаа. Тэгэхээр тооны модуль гэдэг маань эерэг болох хэрэгтэй тийм. Тэгэхээр хасах 1-ийн модуль чинь хасах 1 модуль нэмэх 1. Тэгэхээр дээшээ нуулаад манай x-2-ийн модуль маань энэ. Тэгэхээр энэ юу гэсэн үг вэ гэхээр 1-ээс 4 оронд дээд талаараа энэ шилуунаар хашигдсан одолтой хасах нь 0 гэдээ авчихлаа шүү дээ. 0-ыг хасвал харагдахгүй тий. Тэгэхээр энэ 0-ыг хассан гэхээр энэ хэрэг хязгаарлагдсан би дүрсийн талбай болгож байгаа буюу энэ хэрэг гуршин талбай болгож байгаа гэсэн үг шүү дээ. Тэгээ нэг S1 энийг S хэрэгч. Тэгэхээр би энэ талбайг болгож байгаа гэсэнтэй л адилхан болчихно. Тэгэхээр энэ маань нэг катныг нөгөө катныг байдаг тэгшинстэй гурвалж. Тэгвэл нэгийг нэгээр үржүүлэхээр энэ ингээд тэгшинс гарч штэ. Тэгээ тэрний тал нь хэмжээ 2 тааж байна. За хоёрдугаар нь болохоор ишийг 2 урттай бас иш 2 урттай юм чинь 2-ыг 2 уртад 2 тааж байна. Тэгээ нэрийг хураагаад 2 бүхэл 2-ны 1 гэхээр манай интеграл нь энэ байна. За би одоо 6 зурж мэдгүй зүгээр бодё гэж бодъё. Тэгэхээр 1-ээс 4 оронд x-с 2-ын модуль гэсэн энэ интегралыг бодъё гэвэл модулаа тэгтээ тэнцүүлж. Тэгэхээр x-с 2. Тэгэж би интегралыг 1-ээс 4-ээр бодох гэдэг шүү дээ. За 2 дунд байгаа юм байна. Тэгтээ тэнцүүлэх нь. Тэгэхээр би 1-ээс 2 оронд 2-оос 4 оронд гэсэн 2 интеграл утгах нэ. 1-ээс 4 оронд бүгдээ энэ 2-оос 4 гэхээр 3-ыг авъя л да. Тэгэхээр 3-аас 2-ыг сар 1 гэдэг чинь нэмэхт байгаа чинь. Энэ дундаас би 1.5-ыг авъя л да. 1.5-аас 2-ыг сар энэ хасах. Тэгэхээр интеграл нь 1-ээс 2 хүртэл энэ хасах нэг чинь модула хасахтайгаар задлаад цаашаа үргэлжлээд 2-оос 4 хүртэл нэмэх нэг чинь модула хэвээр нь задлаад энэ хоёрын интегралыг нийлбэрэх болно гэсэн үг. За тэгэхээр одоо эндээс яах юм гэсэн чинь интеграл авнаа. За хасгаалтад задлсан гэвч хасгаалтад задлахаар хасах x нэмэх нь 2. За эндээс интегралахаар хасах x-ийн 1 зэрэг тэгэхээр тэрэндээ 1 юм бэ тэрэндээ очно. 2-оос интеграл авлаа 2x. Хилэн 1-ээс 2 хүртэл. За эндээс x-с интеграл авахаар x квадратыг байх нь 2. 2-оос интеграл авлаа 2x. Хилэн 2-оос 4 хүртэл. За тэгэхээр би одоо дээд хил 2-ыг тавихаар 2-ын квадрат 4, 2-2-ын 4. За дараа нь доод хил 1-ийг тавина x-ийн хооронд. За 1-ийг тавилаа, 1-ийг тавилаа тэгээ хооронд хасч. За эсвэл бас ингэж болно. Тэгэл би нэг бодохдоо 2-ны 1-ийн хүч нь x квадраттай эхлээд дээд хилээ тавиад дараа нь доод хилээ тавиад. Хасах нь 2-ын хүч нь x-тэй дээд хилээ тавиад тэгээд доод хилээ тавиад хасчихс болно. За би зэ 2 янзаар хийжлээ шүү дээ. За хас 2 дээд 4-ийн нэмэхээр чинь 2. 2-оос 2.5 гасахаар 1.5 болоод тэгээд 16-аас 4-ийг хасахаар чинь 12, 2 тавахаар чинь 6, 2-ыг 2 үртэл 4. Тэгэхээр эндээс 0.5 дээр нэмэх нь 2 буюу 2.5. За түрний харъя да манай 2.5 шууд ингээд адилхан гарна. Гэхдээ графикаар нь бодвол илүү бид нэр цаг хэмнэнэ гэсэн үг. За нэг райцтай тойрогт багтсан. За тойрогт багтсан ийм гурван талбай болороо гэж тэгэхээр тэгш өнцгтэй гурвалжин тойрогт багтлаа. Тэгэхээр диаметр нь заавал манай гипнозын хагас дээр оршдог тий. За нэг радиустай. За тэгшинс гурвалжны периметр нь биднэрт өгөгдсөн. За тэг гурван талбай болороо гэж. За энэ өмнөх оны яшүүд ингээ холдсон байгаа шүү дээ тий. Тэнийг бас урд нь бодож исэн гэсэн үг.
За тэгэхээр одоо надад периметр өгсөн. Нэг хоёрдугаар энэ маань тэгшинстэй гурвалжим чинь x-ийн квадрат дээр y-ийн квадрат нэмсэн. Энэ маань 2 урттай чинь 2-ийн квадрат. За нөгөө талаас периметр нь чинь 3 талын нийлбэр маань энэ гурвалжны 3 талын нийлбэр буюу хүрээний урт маань 2 дээр нэмэх язгуур 6. Энээр өсдөж. За тэгэхээр эндээс x хэргийн нийлбэр маань язгуур 6. Нөгөө талаас x квадрат дээр y квадрат нь төгрөг. За тэгээ би юу болж байгаас энэ гурвалжны талбайг бол гэсэн. Тэгэхээр гурвалжин маань тэгшинстэй гурвалжин чинь би талбайг болно гэхээр надад юу хэрэгтэй юм бэлээ гэсэн чинь 2 катетийг үржүүлээ. Үржүүлэнгүүт ингээд тэгшинс гарна штэ. Тэгэхээр тэрний талбай хагас хэмжээнийг олох гэж байгаа. Тэгэхээр би x хэргийг нэг бичлэг олохгүйгээр үржүүлээ олчих гээд. Тэгвэл энэ дээдлийнхаа илэрхийллийг хоёр талыг нь квадрат өршүүлж. Тэгэхээр x-ийн квадрат 7 томоор дэвшүүлнэ штэ. 2-ыг үрчний x хэрэг үржүүр нэмэх нь y-ийн квадрат язуудар 6-гийн квадрат 6. Тэгсэн чинь квадратууд нийлбэр надад 4 гэдэг өгсөн шин. Тэгэхээр 4 дээр нэмэх нь 2x хэрэг нь тэнцүү 6. Эндээс 2x хэрэг тэнцүү 6-аас дээрээс 2 болоод x хэрэг үржүүр нь 2-ыг 2 тавлаа 1. Тэгэхээр би нэг гэмэтсэн юм чинь 1-ийг баах нь 2 гэл манай талбай 2-ны 1 гарч ирнэ. За 63 зурагт өгсөн куб. За бид нар ингээд куб гэдэг чинь урт төрөг өндөр гурван өгсөн гэсэн үг шүү дээ. Тэгэхээр А1, Б1, Д1, С1 гэрэмбүүдээр харгалзан Э-цгийг авсан. За тэгсэн чинь энэ харьцааг ингээд харсан чинь А1, Э1, N-B тарьсан 1 4 харьцаатай. D1, E-ийг Em-ийг тарьсан 1 4 харьцаатай. Өөрөөр энэ хоёр харьцан тэнцүү байна гэж Файсон теоремоор энэ хоёр яг параллел гэсэн үг тийм. Өөрөөр энэ нь нэг хэсэг байхад энэ 4 хэсэг юм байна. Яг адилхан нэг хэсэг бол энэ 4 хэсэг байна. Тэгэхээр куб гэсэн чинь надаас энэ ирмгийн урт нь 5 хэсэг юм байна. Тэгэхээр энэ 5x, энэ бас 5x буюу бүх ирмэг маань 5x гэсэн үг. За тэгээ кубыг бүгд энэ хавтгаар ингээд огтлцсон. Тэгэхээр нэг хоёр хэсэгт багтсан багц. Тэг огтлолд үссэн энэ хоёр призмүүдийн эслэгүүний харьцааг бол. За нэг нь болохоор B1 N буюу энийг гурвалжин призм. Нөгөөх маань болохоор ийм трапез уртай призм багц. Энэ хоёр ашигласан байна. Хуваагдсан байна. Энэ хоёрын эзлэхүүний харьцааг болгож байна. За B1 B2-ийн эзлэхүүний харьцаа. За энэ гурвалжин призмын B1 гэд нэрлэж, нөгөөх нь B2 гэд нэрлэж. За B1 маань энэ призмын эзлэхүүн бүгд ингээд суураас нарж байгаа. Суурны нөөц нарсан юм явдаж. Тэгэхээр призмын сүнүүлэхдээ суурийн талбайг өндөр хөгжүүлнэ. Тэгэхээр би суурийн талбай гэдэг маань N B1 B3 талбайг өндөр гэдэг нь B1 цэг хөгжүүлнэ. За нөгөөх маань болохоор суурь нь ийм тэгшинс трапез харагдаж байна. Энэ трапезийн талбайг орвол A1 N BA трапезийн талбайг мөн адилхан өндөр хөгжүүлэхээр гадна. Тэгэхээр энэ өндрүүд харагдаж байна. Явж одоо надад юу болчих вэ гэсэн чинь за одоо би уртаас нарч. Одоо нэг юм куб юу гэх нэг квадрат байгаа. Тэгэхээр A1 B1 BA. Тэгэхээр энд N цэг, энэ маань B цэг. За яг урдаас нарахаар ингээд хуваагдсан. Энэ хоёр гурвалжин талбайг гурвалж нэгнэ. Энэ хоёр нэг нь гурвалжин, нөгөөх маань трапез хоёрын талбайг харьцаг нь болох гэдэг. За тэгэхээр нэг хэсэг гэмэтсэн, нэг 4 хэсэг гэмэтсэн. Тэгээ энэ маань 5 хэсэг байгаа, энэ маань 5 хэсэг байгаа, энэ маань 5 хэсэг байгаа. За тэгэхээр энэ хоёрын талбай харьцаг болно гэж. За тэгэхээр ингээд гурвалжин талбайг трапезын талбайд харьцсан харьцаа гэдээ болж болно. За янз бүр болж болно. За эхлээд би S1 гурвалжин талбай, нэг S2 трапезын талбай. За гурвалжин талбай нь болохоор 4x-ийг 5x-ээр үржүүлээд өөрчлөнгөт ингэшин гарч шүү дээ. Тэгээд тэрний хагас. За хагас ингэж явж байна. За энэ трапезын талбай болохоор дээд суурь 1x дээр доод суурь 5x-ийг нэмээд 2 дугаар өндөр үржүүлнэ. За трапезын талбай маань дээд суурь дээр доод суурийг нэмээд 2 дугаар дундаж шум болоод өндөр үржүүлж. За тэгэхээр одоо яах юм гэсэн чинь жишээлбэл 5x нь 5x дуурайна, 2-ны 1 нь 2-ны 1 дуурайна, дээр нь 4x доор нь 6x. X-үүд нь туслаа ингээд 3 хэрэг ингэ болж байна.
Эсвэл бүгдээрээс яаж олж чадах гэсэн энэ дэр ингээд татчихъя. Энд чинь нэг гэсэн шүү дээ. Энэ хоёр маань тал багтцсан. За тэгэхээр эн чинь одоо ингээд нэг гэсэн бол энэ дөрвийг гэсэн ингээд дахиад ингээд аваач л та. Тэгэхээр одоо би нэг эсгэж. Тэгвэл манайх энэ маань хэдээслэх ингээд 5 эсэлж нийт 5 эс. Гэтэл энэ хэсэг маань 4 эстэй чинь тэрний хагас болж штэ. Тэгэхээр энэ 2s s нэмээд 3s-ийг хуваахна. Нөгөөх нь 2s гэдэг ингээд болсон ч болно шүү. За дараа нь 64. Энэ цэгийг энэ шулууны үед гişмтэй өргө. За манай шулуу маань 3x гэх юм. За цэг маань энд байгаа. За бүгд а гэж нэрлэж. А цэг маань 5 гэх. Тэгэхээр энэ цэгийг дайрсан. Тэгээд энэ тэгшгэмтэй гэхээр энэ перпендикуляр буулгаад яг ижил зэд орших бүгдээр а штрих цэгийн координатыг олгож байгаа гэсэн үг. Тэгшгэмтэй өргөж байгаа учраас тий. Тэгшмийн тэнглэг нь энэ шулуу. За тэгэхээр бүгдээр яах вэ гэсэн чинь ийм төлөвөө гаргая. Энэ шулуун байгаа. Тэгэхээр энэ шулуунтай би перпендикуляр шулуунчлыг бичээд тэгээд тэрийг энэ шулуунтай огцлохоор энэ цэг гадарна. Гэтэл энэ чинь манай дундад цэг учраас ингээд ааштрих болж. За тэгэхээр одоо бүгдээрээ манай энэ улаан хөтөшлөн, цэгэр хөтөшлөн перпендикуляр хоёр шулууны налдуудын өшөр хасах нь. Манай шулууны налд 3 юм байна. Нөгөө шулуун бол би мэдэхгүй байгаа одоохондоо. Тэгэхээр нэр перпендикуляр учраас энэ налдуудын өрчөөр хасахныг гаргасан. Тэгэхээр К болохоор хас 3-ны 1 юм. Тэгэхээр манай шулууны тэгшлэгийн налд бол хас 3-ны 1 гэснээр хэн бэ? Гэтэл энэ шулуун дээр маань энэ цэг оршино. Энэ цэг энэ шулуун оршино. Шулуун дээр оршино гэдэг чинь бүгд яах юм гэсэн чинь энд орлуулахад биелнэ. Хас 3-ны 1 чинь x-ийн хооронд 5 нэмэх нь бэ. Эндээс b болохоор 1-д нэмэх нь 3-ны 5 буюу 3-ны 8. Тэгэхээр манай энэ шулуун маань эрг тэнцүү хас 3-ны 1x b маань энэ. Тэгэхээр энэ шулуун одоо энэ шулуун олчихлоо бүгд энэ шулуунын огтлцын цэг зараа о гэдэлж. За о цэг олч. За тэр маань манай шулуун маань юу байлаа? 3x дээр нэмэх нэг. За энэ хоёрыг огтлцуулж. Тэгэхээр хасах 3-ны 1x дээр нэмэх нь 3-ны 8 тэнцүү 3x дээр нэмэх нэг. За 3-аар үржүүлэхээр ингээд 3-аар ижлээ өргөжж байгаа шүү. Тэгэхээр 9x нэмэх нь 3. За нэг уршаа гарахаар хасах 10x 8 маань зүүнтэй хашаа хасах болоод 3-аас 8-аас л хасах 5. Хасах 5-ыг хасахаар туухаар манай x маань 2-ны 1. За y маань хэрэгтэй наа. 2-ны 1-ийг орлуулна. Тэгэхээр y тэнцүү 3-ыг үрчгэн x нь 2-ны 1 нэмэх нь 1. 1.5 дээр 1-ийг нэмэхээр 2.5. За энэ манай о цэгийн координат 2-ны 1 ба 2.5. Дахтаа миний эцсийн зорилго чи юу вэ гэсэн чинь энэ цэгийн координат болгож байгаа. Тэгэхээр энэ хоёр цэгийн маань дундад цэг нь о гэсэн үг шүү дээ. Тэгэхээр а цэгийн координатаа би mn гэж. За одоо яасан гэж бүгдээрээ а цэгэнд байгаа. А штрихийг олмоор байгаа. О цэгийн координатаа мэдчихэж байгаа. Олдсон сая. За одоо тэгэхээр би а штрихийг mn гэсэн чинь манай о энэ хоёр цэгийн дундад цэг учраас дундад цэгийн эхний координат 2-ны 1 нь дундад цэгийн 2 дугаар координат 2-ны 5 юу тэнцвэ гэсэн чинь а цэгийн эхний координат дээр а штрих эхний координат нэмээд 2 дугаар а цэгийнхаа 2 дугаар координат дээр а штрихаа 2 дугаар координат нэмээд 2 дугаар. Тэгэхээр эндээс m тэнцүү хасах 4 эндээс n тэнцүү 4 болж байна. Тэгэхээр биднээсээ хайж исэн а штрих 4 цэгийн координат маань хасах 4 байхад нэмэх 4 байх нэ. За дараа нь энэ тэнцэтгэл бишийн бүх бодиттой x-ийн хувьд үнэн байх а тооны утга бол бүх x-ийн хувьд үнэн гинэ. За одоо бүгд ингээд харсан юм маань дээш харсан парабол байхгүй. Тэгэхээр дандаа тгийсгэр нэхэр юу илэрхийлж өгөхөөр дээш харсан парабол дандаа энэ тэнглэгээс дээр ирнэ гэсэн. Хэрвээ энэ дэлгэж гэж бодоход яасан гэсэн чинь манайх тгийс баг хэсгийн тоорн байна. Байнга тгийс гэсэн. За доош харсан парабол бол тгийс баг хэсэг заавал гачирна тий. Тэгэхээр манайх энэ маань дээш харсан парабол. Тэгэхээр энэ тэнцэтгэгч маань x тэнцгийг ямар нэгээр огтлохгүй гэсэн үг.
огтлохгүй гэдэг чинь юу гэсэн үг вэ? Энэ квадрат гიშтгэлийг бодсон чинь манайх энэ шийдвэр гэсэн үг. Дискриминант нь хасагдав. Квадратыг бодоход тэнхлэг огтлцыг гарах ёсгүй. За дискриминант нь нөгөө b квадратаас 4 хац юм шүү дээ. b квадрат гэхээр манайхаар энэ хасах 2a-гийн квадрат хасах 4 гэж чинь a1 c нь болохоор энэ a дээр нэмэх нь 6. Энэ маань тэгээс бага баг. Г дээр нэмэх нь 6 шүү. За 4a-гийн квадрат хасах 4a-гаас хасах 24 тэгээс бага. За 4 хуваачаар a квадратаас хана хасах 6 тэгээс бага. Ийм байх аг болдог гэсэн үг. За нэг тэгтэн цэцлэр бүгд квадратчлал олчноо. Нэмэх 3 ба хасах 2. За бэнийг яаж хийж болж байгаа вэ? Витийн чарга маш гисэн. Нэрийг үржүүлэхээр хасах 6 мөн байна. Энэ нэрийг нэмэхээр 1 байгааз энэ эсрэгээр авсан байна. За зүгээр бодоо гаргасан ч гэдэг шүү. За тэгэхээр манайх энэ А-гийн хувьд энэ дээш харсан парабол. Тэгэхээр өөрөөр би тэнхлэг огтлох 2 згийг нь олж ирэх гэсэн шүү дээ. Хасах 2 ба 3. За тэгэхээр маань энд нэмэх, энд хасах, энд нэмэх. Энэ тэнхлэгийн дээр байгаа ч гэсэн шүү дээ. Утга нь нэмэх. Эсвэл бүгд эндээс 0-ыг аваад орлуулъя. 0-ыг орлуулсан чинь энэ хасах гарч ин тий. Тэгэхээр нөгөө хэвлэл нь нэмэх. За тэгээс багын авна гэхээр би энийг авна. Тэгэхээр манай шийт маань хасах 2-оос нэмэх 3 явна гэсэн ийм байх үед манайх байнга тэгээс байх нэ. За 64 дугаар зургийг бол яг янз янзаар бол хийж болно. Тэгэхээр эндээс энэ юу гэсэн үг хэрэг А олонлог доторх нь хоос юм ба шүү дээ. Б олонлогийн хэсэг байна. Энэ бол юу гэж манай А олонлогийн гадна тал бол гүйцэлд. За А олонлогийн гадна тал гэхээр А л биш шүү. Ер нь бол энийг хэлж байгаа. А-гаас болсон. За тэрийг бүгдээрээ Б олонлогтой огтлцож байгаа. Б олонлогтой нэгэн зэрэг давхцаж байгаа. Тэгэхээр А-гийн дээгүүрээ зурсан байгаа шин А-гийн гадна тал гэсэн. А биш энэс бусна. Тэгээд тэрнийг Б-тэй огтлж байгаа хэсгийг авнаа. Тэгэхээр манайхын цэгэр бүтэр болчихж байгаа шүү. За 67. 2 вектор өгөөд энэ 2 вектор перпендикуляр байна. 2 вектор перпендикуляр байна гэж чинь энэ 2 векторын скляр үржүүр нь тэг гэсэн. Яагаад скляр үржүүр нь тэг юм бэ гэсэн чинь 2 векторын скляр үржүүр болохдоо А векторын уртыг Б векторын уртаар үржүүлээд хооронд цэгэн косносоор. Тэгээ манайх чинь нөгөө тэгш 90 перпендикуляр гэж хооронд гэсэн 90 градус шүү. Тэр косинус эрдэнэлийг авдаг учраас скляр үржүүр нь тэг. За скляр үржүүр нөгөө талаас бүгд яаж болдог вэ гэхээр координатор өгсөн юм чинь эхний координатыг эхнийхээр нь үржүүлээд нэмэх нь 2 дугаар координатыг 2 дугаар үржүүлээд нэмэх нь 3 дугаар координатыг 3 дугаар үржүүлээд нэмэхэд тэг гарах хэрэгтэй. Тэгэхээр хасах 2-оос хасах 1 дээр нэмэх нь 12 нь тэнцүү тэг гэсэн. Эндээс 10 тэнцүү ихрэх гээд манай y нь 10-тай тэнцүү байх нэ. За 68. Энэ функцийн уламжлалыг бол за энэ маань давхар функц очиж бүгдээр эхлээд зэргийн уламжлал. 6-гаа урагшаа гаргаад тэгээд 6-аас 1-5 болоод тэгээд давхар функц учраас дотор талаас нь эндээс нь уламжлал. Тэгэхээр 3-ын уламжлал 0, хасах гэсэн уламжлал хасах 1. Тэгэхээр хасах 6 30 нь 3-аас 1-ийн 5 зэрэг. За 69 болохоор энэ илэрхийлийг хэлбэрчлээрэй гэж. За энэ хоёр мөн төсөөтэй юм шүү дээ. Хооронд хасчи. 5-аас 3-аас 2 язгуудар 2. Бөөний 3-ны 4 зэрэг. За 2-оор бүр энэ язгуудар оруулчих бүгдээрээ. Тэр 2 чинь язгуудар орохоор 2-ын квадрат 4 болоод орчин. За тэгээ 3-ны 4. Тэгэхээр энэ маань язгуудар 8 гэсэн үг тийм. 3-ны 4. Тэгэхээр 8 язгуудар 8 гэдэг бүгдээрээ яаж ингээм толгой зэрэг бичгээр энэ тоо байхгүй чинь 2 байгаа гэсэн үг. 8-ын зэрэг нь 1. За энийг 3-ны 4 зэрэг. За зэргийг зэржүүлсэн чинь бүгдээрээ ингээд үржүүлчихнэ. Гэтэл манай 8 чинь өөрөө яах вэ? 2-ын куб тий. Тэгэхээр 8-аа би 2-ын куб гэж. Тэгээ нэрийг хураахаар 3-ны 2 болчихно. Зэргийг зэржүүлж ам чинь 3-ыгаа 3-ны 2 үржүүлгэнээр хураагдаад 2-ын квадрат буюу манай хариу 4 гарах нэ. За хасах 1-ээс 0-ийн оронд B 0-оос 1 оронд бол энэ хоёр тавьж шигнэ. За хамгийн сонгодог арга бол ерөөсөө л эндээс тоо авч орлуулах.
Тэгэхээр би эндээс хасах 0.5 авчи. Эндээс нэмэх 0.5 ч юм 0.4 ч юм авчи. За 0.5 авчихж байгаа. За орлуулнаа. Манай хасах А гэдэг маань хасах 0.5 гэсэн. Тэгэхээр хасах нэмэх 0.5. А нэгийг бах нь B гэдэг маань нэгийг бах нь 0.5 буюу 2 болж байна. Тэгэхээр надаас энийг ингээ ажиглавал энэ маань их болж тарах нэ.